Би шээсний ерөнхий шинжилгээ дахин өгөх шаардлагатай юу? 我需要重新做一般尿检吗？ Би дахин шээсний ерөнхий шинжилгээ хийх шаардлагатай юу? За, манай алдарт Google Translate яаж орчуулахыг харъя. 我需要重新做一般尿检吗？ Би үүнийг дахин хийх хэрэгтэй, би үүнийг ихэвчлэн хасах хэрэгтэй юу? За, ийм л байна даа хиймэл оюун ухааны манай орчуулагч хамгийн гол нэг монгол хэлний үгсийн цаана найруулга зөв ингээ update хийсэн, шинэчилсэн гэдэг нь одоо эндээс харагдаж байна. Ялгаа нь. Эцсийн дугаар 99 99 21 20 99 99 21 20. Орчуулагч Белла гээд англиар Facebook хуудас минь хандаад асуулт асуугаад хөрвүүлээд юм уу эсвэл ирээд уулзаад авч болно.